Хог цайхны анууж. За. 2008 оны 1 сарын 8-нд төрсэн гахаа жилтэй Матрын ордны хобби нь хөгжим сонсох хоббитой юм байна. Дуртай хобби нь дахианы мах дуртай юм байна. Ирээдүйд эмч болно гинэ. За. За, ийм хөвгт байна. За, ануучаа, чи юу чаддаг вэ? За, чаддаг юм аа За, ингэ. миний хүн дуулаад маахна шид. Аага маш их. За. За, одоо дуу. За, тэр яах вэ? Эмэг бүгжинд бас дуртай юм байна. Хоо дахианы махнаас гадна. Энэ дуулаараа. Агаадаа дуулаад дуулчих. А, дуулчих. Миний аав ануучаа. За. За, дуулаараа. Хот бол энэ дуулна. Амдаа дуулна. За. Чи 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 чи. Биш ээ. А. Чи ономая. Ой ой. Оё. За, танаа аав чи хэн гэдгийг нэр нь хэлээ. Аана. Хэн юм? Аав чи нэр. Ээж нь хэн гэдгийг? Аа? Аав нь хэн гэдгийг? Аа, ээж нь хэн гэдгийг? Аа? Дунгай Чи хэд настай? Дурга чи хэд настай? За. За, миний хүн дуулаад дуулчих. За, 2 настай юм байна. Энүүгээ бичгэн өгч яваарай. Камер бичигдэхгүй. За, яг цогтой. Болидоо. Тий.